За сайн бацхан уу залуусаа өнөөдөр би та бүхэн Need for Speed Hot Pursuit Remastered Edition Nintendo Switch дээр тоглож үзүүлэх болно. Энэ маань мэдээж 2010 онд гарсан EA компаниас гарсан. Гэтэ 10 жилийн дараа буюу 2020 онд remaster хийж, polish хийж, шинээр орчин үеийн болгож зураглалын сайжруулалт гаргасан байгаа. Тэр ингээд тоглож үзцгээе. Хамгийн гоё зүйл нь бол саундтрак нь бол маш солиотой дуунууд байдаг. Between concept and reality with Camaro S-Stack. After a 7-year wait, the new Chevrolet Camaro is back and honors the style and performance of the original 60s Camaro. The SS is the performance version of the Camaro. За тэгээд энэ хүү arcade racer төрлийн тоглоом маань бол надад байгаа тоглоомудаас хамгийн зурагласантай хамгийн гоё Switch дээр байгаа хамгийн гоё нь санагдсан маш онд сонирхолтой үед даалгавраа биелүүлгээд машинуудаа нээгээд тэгээд тоглолтын механикийн згсэн маш энгийн хаад тормоз тэгээд шаргалтаа бол тормозороо шарна. Шарвснаар энэ хайжууд нь бол нитро нэмэгдэж нитроороо нитро ашиглана. Тэгээд юм уралдаанч нь болсон болон даалгавраас шалтгаалаад та цагдаа олж хөөсөн ч болон цагдаагаас цугцсан ч болно. Цагдаа олж хөөх юм бол машинууд хөөж байгаа машинуудаа эвдэлж онголтуулж ич даалгавраа гүйцэтгэдэг. Тэгснээр медаль аван дараа дараач шинэ машинуудаа нээж гаражтаа зогтлуулна. Тэр онлайнаар бол 8 хүртэл хүн тоглож болно. Харин харамсалтай нь сплит скрин буюу одоо дэлгэцээ хувааж тоглох боломжгүй юм дээр байхгүй байгаа. Тэгээ Switch дээр бол энэ нь бол 1080 FPS-ээр 30 FPS-ээр тоглож байгаа. Жохон frame rate нь жохон багтай. За тэгээд ингэ тоглож үзье. За энэ харж байгаа бол хажуудлын башаа маань товчлох замаар явжлаа. Энэ зам товчлон мөн тэ хамгийн хэцүү зүйл нь бол цагтаа амжиж уралдах нь бас хэцүү байдаг. Шарваад 3-т л явж байна. Баранд өрхөд 0.1 мил байна. За 2-т орчлоо. Хөө рекорд ингээ мөнгөн медаль аваад 111 турбос кабриолет гэсэн машин ингээд байна. За Beauty and the Beast гэсэн тавтын даалгавраа сонгоод The cops in Seacrest County continue. Ямар машинаар олдох вэ? Угаасаа нэлт таарсан.
Police-ийн хөдөлгөөн. За, цагдаа маань бидрийг одоо дуучилсан. Цагдаагаасаа зүхтэнгаа уралдах хэрэгтэй байгаа. Тэгээд мэдээж нэгт орох хэрэгтэй. Энэ машиныг төрүүлж. Энэ машины маань дээд урд нь 200 миль цаг урттай байна. Нэгт ороод алтчлаа. За, цагдаа нэг манаас амттай байна. Амин бол мөргүүлэх тусан багсан. Цагдаагийн машины хаалтаас бас мөргөлдөж онголтохгүйгээр аль болох түргэн хугацаанд уралдах хэрэгтэй байгаа. Тагийн машин зүгээр баант орчих. Алтан медаль авлаа. Одоо шинэ машин авах гэж байна. Jaguar XKR. Яг үгүй шинэ. Зөв машин авч ийн 96,000 долларын. За одоо цагдаа болж.
suspect is headed along Sunset Drive. Сүүлийн уралдаан маань маш гоё мөс юм.
алдлаа. За алтан медаль бас болтерчлаа. Одоо нэг медаль 3 минут 20 секунд дээр байна. За мөнгө медаль бас амжсангүй. Хөрөл медальт дээр бууж амжих нь одоо 0.9 мл, 0.8 мл. I'm going to go to the next one.